Хөөглөгч. Одоо энэ жүжигийн гол дүр тоглоно гэдэг чинь байна шүү дээ, тий? Тайзан дээр гарч ирж нэг ч үг хэлэхгүй байгаа гэлдэг юм уу? Яана гэжтэй харин ч хамгийн их юм ярьдаг хүний хэлдэг байхгүй юу да. Тэгээ ээж ягаад юу шилэхгүй ингэж зогсоод байгаа юм? Харин чи ээж чи уг нь багш нарын урдлагын үздэг боллоо. Би гол дүрдэн гээд шүнжэнгөө уншаадсан би. Тэг нэг ч үг хэлэхгүйсээ багш нарын онгоод оруулчих юм. Манай ангийн хүүхдүүд асуугаад байсан. Танаа ээж чи ягаад юу ч ярихгүй байгаа юм гэхлээр нь жоохон байж байгаа хэлдэг юм аа. Дахиад жоохон байж байгаа асуугаал жоохон байж байгаа хэлдэг юм аа. Жүжигэн дууссан чи ягаад хэлэхгүй байгаа гэх гэртээ харж байгаа хэлдгийг хэлсэн шүү дээ. Яана. Ээж үгүй яа. Ээж нь баларсан. Яасан? Нөгөө шүнжэнгөө чийжсэн жүжигийнхаа үгийг нөгөө тайзан дээр гараад мартцсан. Цаг 30 минут дуугаа зогсчихлоо ш. Нөгөө тэнцэнэс нөгөө жүжиглэж байгаа багш нар нь уурлаад ингээл ах юм. Би чинь сандраад арай хичнийг өгөө санаад бата багшаар хийв гэдэг ингээ харсан чинь аав чи багш нарын дунд доётл суудсан инээцэг сууж идэв. Хиний энд юу хийж байгаа юм бэ гэд нөгөө жүжигийнх нь үг орж ирдгүү хэрүүлийн үг орж ирээд болохгүй. Одоо яана гэхэд тэгсэн чинь урд найруулагч нь ингээд нуудаа суудсан. Зэрэгтэл тарагдахгүй зохиолоор барьсан сууж ирсэн. За шипи авчих найруулагч хэлчих байлгүйдэг очиод үгээ гэсэн чинь өөдөөс үгээ зээшлэх гэсэн. Буугаад алнаа чамайг. Яана гэд хөдлөгөө ас чи аа чи зүгээр аа гэд намайг хэлүүлээд ээжийнх нь өвчөө хөдөлсөн нөгөө энэ өвчөө хөдөлсөн. Тайзан дээрээс ингээд аавч хараад ингээд зогсоодсон. Яана. Хөөе манайхан байна уу? Ээж ирдэг. Яатын гоогийн жүжигчин болгох юм уу та жиж надад юм жүжиглэх гэж чи өөрөө юм болохгүй байлээ жиж нөө. Юутай чи жүжигчин бол чадахгүй байна. Тийм байна. Чи бол харин сайн багш. Бүр ойлгохгүй чи яаж байгаа чи явж очингуудаа ингэснэ л тэгэл намайг хараад гаццсан. Юу ч хэлж чадахгүй ингээл. Би бүр чамаа хүүхэд хэлд оруулж байгаа юм шиг л тайвшруулах гал заавгаа яна гэдэг. Сав ч тусцсан байтай ингээд ах. Юу би тэнд нэг шилүү үзэн татцсан юм шиг л миний хоёр тал цусан бүр ингээд гайхаад хараад байсан шүү дээ. Тэр тайзан дээр энд нэг хоёр сав ч тусцсан юм шиг л юм. Юу болж байгаа? Тэр нэг юм дөрвөлжин хараа хэрцгний дотор хүн байгаа юм уу? Юу байгаа юм? Тий, найруулагч чи юу нэхэд байгаа юм бэ? Явж ирсэн аа. Ингэж мэн. Харин найруулагч нь зохиолоо бариа суужиж үг хэлээд өчөхгүй. Үгээ зээшлэхээс буугаад алнаа гэж айлгаад. Гү чи тэгээ үгээ зээжлэхгүй яасан бэ чи? Зээжилсэн байсан юм аа. Танаа ангийн хүүхдүүд хүлээгээд байна. Аа би гачаад тгөө. Хурдан орж ирээрэй. Үг мүгэ зээшлэхгүй яадаг байна. Онгоот. За чи дут. Хөөе. Одоо миний мэд хэдний ангийн хүүхдүүд бүгдээрээ маргааш шалгалттай гал би энэ ном дэвтэр дамжуулаад бүр уншаад сууж ах юм. Үгүй энэ нэг хэдэн хүүхдүүдтэй л тэр хойно багш нарыг харж шоолж инээгээд л одоо юу болоод байгаа. Тэр түүхийн багш үгээ мартчихлаа штэ. Түүхийн байна гэж ахшгаад байна. Тэр нэг голд сууж байгаа малгайтай доёс нөхөр нь байна штэ гэж ахшгаад байна. Ийнээс юм уу? Энэ л нэг хэдэн хүүхдүүдтэй. Лаач болио үгээ марчлаа буугаач гэж харлаад ирсэн. Хүчи тэр маргаашийн шалгалтаа бэлдсэн юм уу? 7 дугаар билет уншсан шүү дээ. Ганцхан 7-аагүй. Тэгсэн. Чи яаж маргааш шалгалт өгье гэж бодож байгаа юм бэ чи? Аа? Гэхдээ ямар багш авах юм? Ундрмаа гэж авах юм. Ундрмаа гэдэг чи ямар багш байдаг вэ? Ундрмаа ямар танил нэг вэ? Ундрмаа гэсэн танаад манай авгаа юу? Тэ. Танаа ээж юу? Тэ. Хүү чи онц авцсан юм байна. За яахаар би авахараа зовдын наадах чи? Үчи арайч та одоо энэ ганцхан плед унссан гэж зогсож байгаа хүүхдээ арай муу тавиад гаргахгүй байгаа юм зү. Ээж харин намайг унгаачаад байд юм аа. Унгаачгаад бэдийн ч гих шиг. Гүн чи шалгалтан дээр уншихгүй ингээд унах гээд ороод ирж байгаа хүнийг бис шууд түлхэл унгааш штэ. Ээж чинь бол ер нь шудраг багш. Зарчимч, шаардлага сайтай. Ер нь манай боловсролын системд бол дээгүр орох багш хүн шүү. Монгол улс даа нэртэй хүүхдүүдийг ялгаж үздэггүй, хичээлээ сайн заадаг. Дэлхийд ер нь дээгүр дэлхийд хотлоо юм байна. Ямар ч байсан сайн багш. Тэгэхээр сайн багшийн шав байна гэдэг бол бас нэг толгойд юм байгаа авах гэж бодож байна. Байгаа. За би нэг хэдийн юм асууя. За яг би маргаашийн шалгалтаас нэг юм асуугаадах юм. За ардын хувьсгал хэдэн онд ялсан бэ? Чи ийм амархан юм асуухаа бод. Хөгшөө мэдэхгүй за. Ээж юу гэсэн бэ? Чиний сонссныг асуусан. Ардын хувьсгал хэдэн онд ялсан бэ гэж юу?
Оо ээж нэг Монгол кинон дээр гардаг штэ. Баахан ард бөөнөрөө нийлчихсэн ховсцсон явж идэг штэ. Гүчи хөө юу ярьж байна хөө? Гүтэн аимшигын кино ярьж байгаа юм шиг болох шүү дээ. Баахан хүмүүс зомби болчих явж ядгаа гэдэг шиг. Гүчи ардын хөвсгөл хэдэн онд ялсан бэ гэж оныг асууж байна. Тэгээд бөөнөрөө явж байгаад оноо гаргаа шинжил мэнжлээ тэмдэглээд идэв. Нөгөө мөрөө гаргаад явж исэн гэдэг шиг бол. Гүчи он 1900 тий 1900 оноо гаргаад бас бөөнөрөө цаашаа явсан. Ин чи бүр юу ч мэдэхгүй хөө. Ястаа нэг ном уншдаггүй нөхөр өстэй хөө. Гүчи нэр. За. Нэг 9 2 1921 онд ээж 1921 онд ээж ардын хөвсгөл ялсан. Үгүй яаж мэдчихэв. Хурдан хилээчтэй чи мэддэг юм бол. Ардын хөвсгөл бол ерөөсөө 1921 онд ялсан. Чи мэддэг байж штэ мэддэггүй хүүхд шиг ингээл хүүхд асуугдчихж байгаа л мэдхгүй болохоор нөгөө төлн ингээ шипи өгөхөр нэг яс 2 аваа гэд ингээ тэр шиг муухай харагдаж штэ чи. За энэ хөвсгөлийг хэн удирдсан бэ тэгвэл? За ардын хөвсгөл 1921 онд бол ялаад тэгээд бөөнөрөө бас нэгэн толгойдоо цаашаа явсан. Чамаас хэн удирдах явсан бэ гэж асуугаад байгаа юм шүү. Одоо босс нь хийн гэж юу? За зүг. Мафийн толгойлогч гэх нь холгүй байх шүү дээ. Гүчи хөөе, удирдах явсан хүний нэр цагаан дээл дамтны. Цагаан дээл дамтны хүүхэд нь удирдах явсан. Энэ ястаа бүр юу ч уншдаггүй гэнэ. Би чамайг бүр арай чи юм усан тэний толгойтой гэж бүр бодсонгүй. Чамд ер нь ямар хүн хичээл ордог юм бэ тэр түүхий чи? Ундрмаа гэж ордیں۔ Ундрмаа гэж ямар юм бэ яа? Яаж ийж байгаа л миний буруу болох гээд ах юм. Яа хэлчих. Цагаан дээл дамтны том хүүхэд нь. Чи нэрийг хэлээч ээ. Нэрийг хаглах. Яас цаац. Хаглах гэж хүн байт юм уу? Хаашаа хаглахгүй удирдах явсан юм уу? Альсвал хагалган бутрахсан юм уу? Энэ ястаа нэг дүүрцэн. Цагаан дээл дамтны хүү уурах. Энэ сүх аав сүх. Тэгээ цааш нь хэлээчтэй. Сүх далаалтгүй. Энэ нэг юм чи бүр яах вэ? Хөөш чи хөөе. Юу гэнэ ч одоо. Яас ардын хөвсгөл гэдгээ яас. Цагаан дээл дамтны хүү сүх далаалтгүй хийсэн юм уу? Өстө багштай барьж байгаа балбчлалтай үлээд хөө. Ээж нүг яач тээ. Та нөгөө 1921 онд гачиг тавьсан байсан шүү дээ. Тэнгүүд та согоо харангуудаа хөө яана аав чи яад гуйваад явсан болоо али миний очоо хараад ирээч гээд тэгээ би аав тань дээр очсон биз дээ. Тэгсэн биз дээ ээж. Тэгсэн шүү дээ. Тий би гаргацсан байна оо. Дааш би мэдгүйсэн юм аа. Тэгэл Сүхбаатар гэдэг хүний сүх далаалтыг ойлгоцсон явж байгаа юм байна шүү дээ. Сүхбаатар гоё юм байна шүү. Чи энийг одоо хичээл дээрээс бити гаргаж ял да чи. Хаашаа юм бэ чи ч гэсэн. Бүр яг манай түүхийн багш Цэрмаа багштай бүр адилхан юм. Манай түүхийн хичээл ордог Цэрмаа гэж. Чи ээжийг хадам ээжгээл яриач. Эмээ ордог байсан юм уу? Тийм ээ, эмээ чинь ордог байсан юм. Тэр үед миний хадам их олоог байсан шүү. Бүр яг хичээлээ зааж байгаа л цонхороо харснаа. Хөөе, мөн маань 3 дүрээ явж байна. Хажил хавга том битээгээрээ үүрээд манай гэрт түргээд өгөөрэй гэл тэгэл түүхийн хичээлээс гаргаа явуулчих. Тэгэл 3 дүрээ эдний гэрт нь оруулаад тавина. Ээж чинь гэд нэг халтар царайтай нүрээ угаагаал. Аха 3 л авчирсан юм уу? Надаа нэг гамбар аваад өгөөч та гамбар аваад өгөөч гэж одоо ингээл. Тэгэл түүхийн хичээлийн цаг дээр ээжд чинь гамбар хараа зогсож байдаг байлаа шүү дээ. Би ч удмынхан байна. Хөөе чи энэ одоо өнөө шинжэнгөө уншаад ер нь барах уу? Унш. Чи нөгөө ихт чинь 2 ихэр эднэр хаа байна? Энэ гадаа байсан. Хөөе. Чи энийг хараач яа. Нөгөө ихрийгээ залгицсан юм айтал голыг л таргалаад авах юм аа. Нөгөөх чинь хаа байна? Энд л шүү дээ. Байна. Энэ хараа нүү дамаа. Зодоо хийгээ юу? Зодоолчтой. Чи наа чи хүнтэй зодоо хийгээд байж гэн. Чи хаана байсан юм? Би хажууд нь байсан. Тэгээд нөгөө ихэр чинь зодолж яхад би чи юм хийж исэн чи яах юм бэ аав? Юу хийж исэн? Юм идчихсэн. Тийм чухал ажил лөө хаа? Наадхаа тэгээ чи өмөрч хамгаалдгүй юм уу? Би тэгээ юмаа идэж дуусаад ашиж өмөр идөө гэж бодож исэн чи нөгөө хүүхдэн зодож дуусаа яваад өгч байгаа. За энэ ховдог хүнийг яах вэ? Юмаа идэл за энийг дуусгаж байгаа ачин даа гал. Тэгжэл дуустдаг нөгөөх нь ч зодод дуустдаг одоо. Би дараа нь амар удаан зодуулнаа юмаа иж дуустал зодоо. Одоо тэгмээр юм одоо л ухаарч. Аава, манай ангийн хүүхдүүд намайг шоолоод байна. Юу гэж? Ээж өнөөдөр намайг манай ангийн бүх хүүхдүүдийн дэргий шившиг болгосон. Би яасан? Та чи өөрөө хичээл заа зогсчихснаа гинт над руу харангуйта мөхөрлөгөө чи яхаараа миний цагаан цамцыг өмсдөг гэж загнаадсэн шүү дээ.
Чи нэг эмэгтэй хүүхдийг тэр олон хүүхдүүдийн дунд шившиг болгохоо болоо л доо. Гэхдээ би улаан цаан өмсөө сууж байгаа хүнийг яах вэ? Өмсөөгүй байж чигээ загнах юм уу? Яг бүр ихэнх хэр алгуул хүн шир алга гэж. Манай түүхийн багш бүр яг тэгдэг хүмүүс байхгүй. Нэг хичээлээ зааж агаад өөр юм л ингээл дамжаа шилж орчихно. Гарчгаа бичээрэй гэж байгаа шохоогоо газар унгаад шохоогоо унгаас фүү энэ шалан дээр хиний гутлын мөр вэ? Хин хар зураас татуулаад яваад байгаа юм бэ хөөе? Фүү ямар гоё гутал юмсэ вэ? Хэдийн гутал вэ? Танаахан сайн уу хөөе? Фүү савга яваараа ундрмаа хичээлээс нь гэрт нь хөргөж өгөөрэй тартсан байна гэдэг. Тэгэл түүхийн хичээлээс өөгөө гаргач. Түүхийн хичээлийг би ер нь хуваараа судалж мэдсэн шүү дээ. Ээжээ би танаас нэг юм гоё. За. Та өсвөр насны ганц охиндоо нэг хоёр ээж нь цагаан цав заавад гэж. За тавга би чамаас ганц юм гоё. Чи энэ охиндоо нэг ганц цагаан цав заавад өгчөө цалингаа нэмүүлж хагаад. За би хоёроос нэг юм гоё. Би чи зодон хийгээд энэ төлбөр тооцоонд хамаг мөнгө урсгаад бай. Бид хоёр чамаас гуй. Бид тэр дээд ангийн хүүхүүдэд зодуулчаад хоёр ахаа өмөрөөч игээдэ. Тэгэхээр бид хоёр хүүхэд зодоод аав төлбөр тунгаад байна. Гуй чамаас би. Бүх юм инний буруу. Ээж би танаас нэг юм гоё. Намайг битгий хичээл дундуур юмд явуулаад байгаач. Том ангийн хүүхдүүд аваад зодчоод байна. Оо за. Явж ингээл ихтер нэрж байгаа юм да. За миний буруу. Та нар бол инхийн цагаан тахта би бол тас хар хэрэг илээ. За илээ хэрэг галуу тэр яах вэ? Одоо энэ нойлын ногоон тэрийг маргааш яаж аргалах вэ? Хүүш, ингийн хөшөө. Одоо гэртээ бүгдээрээ маргаашийн түүхийн шалгалтай холбоотой гоё асуулттай тоглоом тоглоё. Оо, хичээлтэй холбоотой. За харав. Ээж чинь ийм л мундаг тэргүүний багш аа. Чамд би одоо гэрээр давтлага авч шít. За. Ингэн заяа. Одоо бүгдээрээ хоёр баг болж хуваагдана. За тэгэд ингэ. За ерөөсөө би толгой сайтаагаараа ганцаараа нэг баг болъё. Та нар толгой юутаагаараа нэг баг бол. За. Манайхаа бид нар чинь толгой юутай. Яа, толгой юутай вэ? Яа, юутай муутай штэ та нар муутай. Муутай. Амар удаа. Яна. За. Та нар толгой муутаагаараа нэг баг. Та тэгээд яах яав? Би ерөөд нь өдөртөд явъя. Бүр муу юм байна. За ингэн. Түүхийн сэдвтэй асуултыг ээж нь үйлдэлээр хийж асуув. Заяа. Тэнгүүд та нар хэлээрэй да. За ерөөсөө том ихэр надтай нэг баг бол. За энэ чинь толгой муутай штэ. Үгүй штэ аваа толгой томтой штэ. Чиний нөгөө нэг ганц сайн толгой ганцаараа барахгүй нөө. Барахгүй. За та нар цаадруунд орж битээр тохиодох юм. За би чамд нэг жоохон түүхий хичээлээр давтлага өгье. Монгол улсын түүх гэдэг бол 1921 оноос яа ингэн. За ердөө 3 асуулт асууя заяа. За эхний асуулт юу гэхээр ингэ. Алтан уургийн сүүлчийн хаан хинбэ гэж асууя. Хэн блэ? Хигдэн. За үйлдэлэр гоё хийж үзүүлэр юм дөө. За хоёрдугаар асуулт гэх юм бол зогтын балгас. Зогтын балгасыг миний хүү 100 үзсэн тийм ээ. За гуравдугаар асуулт их амгалан хаан. Ямар хүн байсан, хэдэн хүүхдтэй байсан, яа дээдээ налаж утаасан. За битээр болчихлоо. За 1990 оноос хойш Монгол улсын нийгмийн байгуулалт үндсээр өөр болсон шүү дээ. Тэгсэн юм уу? Гэхдээ чи одоо л ойлгож байгаа юм. Одоо л ойлгож байгаа шүү дээ. Гэхдээ түүхийн багш ингэ заадгүй юм одоо. Ундрмаагчлууд нь ороод ингэ заагаалах шиг байдгийг шүү дээ. Энэ ундрмаа гэж ямар юм хүүхдийн толгойгоо. Би нэг жоохон давтлага өгсөн юм аа. Давтлага өгчээсэн юм уу? Би та хоёрыг хов ярьж гин гэж ойлгосон шүү дээ. Хөөе цаан чинь хөөс тэр цай буцлаад асуу. Анда юм асгаж зутгаж явах юм аа чи. Нэгдүгээр асуулт алтан уургийн сүүлчийн хаан хэн бэ? Хигдэн. Хоёрдугаар зогтын балгас. Гуравдугаар нийгэм ахнаа. Хөгшөө. Юу юм бэ штэ? Билетгэн дээр ямар ч юм алга байна штэ. Би чи галтгаараа ороочгүй байна орж ирчээ. Тэнтэл юм асгараад ахшиг л санагдсан. За эхлээ миний хөө нэгдүгээр асуултаа хийгээд үзвэл. Ээж би хариулъя. Энэ маа цоорчч. За нэгдүгээр асуулт. Лигдээ. Үе таачлаа. Энэ юу мэдлэгтэй. Энэ гүтлэгдэн гэж таачиж байгаа юм уу? Би яаж аль тавшруу энэ лигдэн мөн үү? Гэхдээ би харин хувьлаа хаана уу, лигдэн хаана уу гэж бодоод байсан. Энэ харин таачлаа лигдэн гэд. За лигдэн чинь ийм царайтай байсан юм байна. За дараагийн асуулт. Би. За хоёр дахь нь. Цогтын балгас. Үе бас таачлаа штэ. Энэ юу оюуны бядтай. Цогтын балгас бас юм болсон уу? Нүдээр үтсэн юм аа л хэлж штэ.
Модлон зам бид нар машинтай явж байхад яасан? Цогтын болгоц тэр хойно харагдаж байна гэсэн нэг юм сараасан юм байсан. Харсан юм аа л хэллээ. Тий. Гайхамшигтай. За лигдэн зогтын болгоос хоёр адилхан царайтай юм байна. За дараагийнх. За ихрээ өрөөсөн. За 3 дахь нь. Ийг амадан. Хүүе таачлаа. Энэ юу түүхийн мэдлэг зузаа юм. Энэ бас одоо их амглаа хаана уу? Өнөө ихэр хөхтүүд чинь хоорондоо бас мэдээлэл солилцдээ шүү дээ. Хүү, ястаа нөгөө гамбагийн хилдгэр айгүй оюуны бядтай юм бэ та нар ч. За тэгвэл аль нэг батлаах аль. За нэг шалгаад үзье. За тавсрээ. Энэ хин бэ? Лигдэн хаа. Биш. Алуунгаа хатан байсан. За юу. Ийм юм итгэхгүй жил. За сүүлд энэ хин. Ийг амадан. Биш аавч нь байсан. За юу. Аавыгаа мэдхгүй жиж хаавыгаа хааныг мэдээд байна гинэ та нар. За тэгвэл энэ хин бүгднгээс нас. За энэ хин бэ? Чи өөрөө. Биш. Мадонна, Леди Гага хоёр музик артист нар тайзан дээр гараад ардаа 10 бүжигчтэй бүжиглээд дуулж байна. Юу олон юм ганцхан ингэ харуулчихваа. Та нар чи ингэж исэн юм шүү. Намайг мдээгүй гэж бодож байна уу? Хүүхд намайг ийш наруулчаад хүүхдээсээ бүх юм чи сонсоод мэдсэн байж тээ. Ичдэггүй мө чи эцэг хүний ямар ч нам бүгүү. Хүүхдүүдээс ялгах аргагүй энэ нэрээ ичдэггүй юм бэ яасан. Гэхдээ та нар мангар юм уу? Гэхдээ яаж ч яхад энэ ч одоо 3 үйлдэл хийснийхэн дараа лигдэн хаамаа гэж хэлж болно доо. Газингингүүд лигдэн гэдэг гинэ. Жохон логиктой тоглоцоо юу та нар. Гүнөө бидний толгой нөгөө юутай болохоор ийм юм дээр их сайн ажиллаад байх юм аа. Ярих юм алга. За хөөе. Хайраа. Одоо тоглоомгүй энийг одоо маргааш яана. Өөш хөгшөө ингийн миний хөгшөө. За маргааш ингээ наад чи плетэ сууглан заяа. Тэнгүүд нь миний хөгшөө хэдүүр хэлээд би хэлээд өгчээ тэдгээд. Тэнгүүд нь цонхны цаан зогчоод ингээ зогсчих. Дураач ярина да наадах чи харин. Энэ өтөр дураатал ярих уу? Мадонна, Леди Гага хоёрыг гацх үйтэй. Тэр хоёр нь Монгол улсын түүх тамаатай ч юм уу гүү ч юм уу. Хөөе хайраа чи бити ингэж ээл та. Энэ бүр харваас ойлгомжтой. Энэ өнөөдөр яаж ч уйссан бүр маргааш энэ барахгүй. Шууд муу аавна. Энэ муу авах юм бол тэгэл улсын их хурл засгийн газраар нэг яриа болно. Хүш яагаад вэ хөө? Гэхдээ ойлгомжтой шүү дээ. Энэ муу авах юм бол тэгэл улсын их хурл засгийн газрын автовазын гаражт нь машина гууж тавьдаг лагвагийн хүүхэд муу авчээ гэж одоо яриа. Яасан өөрийгөө агууд бодож явдаг хүн бэ? Гүнээр тэгээ одоо машин тавих газар олдохгүй хэцүү шүү дээ. Би яаж тэр манаач жолооч нарын нүрийг харах вэ дээ. Чи нэг аргалал. Өөр аргал би чадахгүй. Одоо л аргалчвал. За надаа нэг л арга байна. Үүнээс хойш ингэж ер нь хуурахгүй шүү чи аа. Чи өөрийнхөө энэ тархийг хуурж яах гэсэн үг ойлгов уу? Цаашдаа чи надад дандаа унш. Мэдэн чи. За ганц удаа би чамд нэг арга утгаас. За ямар За ингэ. Маргааш очиод ээжийнхээ өмнө тавьсан энэ плетнээс шууд сугал. За. Аз тараад долоогоо авах юм бол дуржинд л хариул. Хэрвээ долоогоос өөр плет авах юм бол дордхийн долоо байна гэж шууд хэлчих. За. Тэгэнгүүтэл чи яаж байгаа чи тэр долоогоо ав хааш нь хийчихв наа чи долоогоо аваад хариул яахаа Ээжи яап юм бэ ямар хамаатай юм бэ яап гэдэггүй. Ямар амар юм бэ та нар чи. За би яа гинэ. Яаж долоогоо авсахгүй яа гэдэг дордт юм уу яа гэмээ энэ би ингэж чадахгүй заа юу. Сая бол аягүй гоё болж шít. Чи болоо очие тавсрээ. Чи ерөөсөө наад хэдэн мангар хүүхдээ аваад саад надаас. Мангар хүүхдээ чи тэгвэл энд хичээлээ заахгүй. Хичээл үйдгийа. Чи болоо хичээл үйдгийа. Чи ятаж яах вэ? Энд хүүхдэд юм ойлгох гэж хоёулаа энд худлаа жүжиг тавьж хэрэлдэж аа. Юу юм болох юм нэрээ. Би чамаас алнаа яа тий. Сосноо дээр гэж бодож байна. Чи ямар үнэмшилтэй жижиглэж байна. Чи өнөөдөр ингэж тоглох байсан шүү дээ. Ингэж тоглох. Салсан ч яах вэ чи юм. Алин болгоо ер нь ингэж амьдралч жүжигч ингэж амьдрж идэг юм нэ. Угаа аваа чи бичээ сата бид нар одоо хичээлээ хийх. Та ер нь яахаараа битүүрийг дандаа ингэж хэрэлдэж уралдуулж ингэж юм ойлгож идэг аа. Урд нь хичээл номоо давтаж байгаа ядгийг. Чи их чинь юм бол бүгдийг удирдах чи дүүнрээ уншуулахгүй чи энийг юм чи хаана зогхгүй. Нөө чи. Одоо хийдэ аваа. Өнөө шүнжэнгөө наатах номыг уншуул. За аваа. Миний хэн бас их зөөлхөө ав байна шүү аа. Чиний дэргэд байсаар байгаа л ийм болчих юм байна шүү. Наа. Хаяудаа чинь ер нь жинкнээсээ хэрэлдэггүй хоёр сте.
Эстрес болоод нэг юм яах юм даа. Маргааш миний хайр дээр 7 дугаар билетийг өгч. За бодороо чи. Хайр ганц удаа нэг болтоо.